За, Солонгосын 경기 Ямпёнгунд Люти гэдэг ийм кофе шоп дээр ирсэн байна. За, энэ их юм гоё кофе шоп байна. Тэгээд ингээд яг энэгээр ингээд байдаг. Тэгээд ийшээ ингээд юм гоё хол хардаг. Тэгээ хамгийн гол нь энд нэг юм сонирхолтой зүйлүүд байна. Тэр юу вэ гэхээр ийм Монгол зурагнууд байна. Монгол зурагнууд. За, одоо энэ бол ингээд гэрийн гадаа адуу хөөж байгаа уурга барьсан одоо ийм дучангийн зураг байна. Ийшээ ийм гурван морины зураг байна. Энд бас ингээд гурван морь, хоёр морь байж. За, энэ бас ингээд Монгол ахуйтай зурагнууд байж. За, энд бүр сонин ингээд бас юм гэр голын дэргэд энэ одоо юу юм бэ? Ямар уул юм бол энэ? За, тэр уул муулынх нэрийг мэдэхгүй байна. Ямар ч байсан ийм сонин багаз. За, Солонгос улсын Конги Ямпёнго гэдэг газар ийм гоё кофе шоп байна шүү. Манайхаан орчин маш гоё юм байна. Тэгээд гадаа суугаад бас ингээд хардаг. А энд бас энэ юу вэ? Ханхөхийн уул юм биш үстэй энэ чи яриа. Цас тайрхан гэдэг хэрч. За, ингээд ийм гоё газар орж ирсэн биш. Тийм бэ, Монгол байна. За, энд нэг монгол хүнтэй таарлаа бас. Ямар сайн тохиолдлоо. Харин за, ингээд сайхан зугаалаад явж байна. Амралт сайхан болж байна шүү. За.